залууч хэлтгүү, хөгшин хэлтгүү, хөгч хэлтгүү бүгдээрээ л сайхан амьдралын төлөө зүтгэж байгаа хүмүүс. Тэр амьдралаас олж авч байгаа мэдлэг, мэдээлэл тэр бүхэндээ дүгнэлт хийгээ, тэрийг хипхоп дуугаар хөргөж байгаа. Бид нар чинь айгүй олон зүйл өгүүлж авсан баян үндэстэн шүү дээ. Тэрийг мэдрээд монголоороо барах сайхан амьдрцгаа. Чахан дуугийн төлөө бидний ирээд үе бицхэн Монгол хүүгийн төлөө зүрхний минь химнэл зүрхний минь цохилт дүүнээс гарах үгсийг сонсох хүний толгойд өхөлт хоосон хөөрөх биш нэг зүйлийг харах ойлголт зарим нэгэн дүртэй жилэн амьдралын авах сорилт ямар байх вэ яаж давах вэ хараал хэцэн амьдрал яаж хүн шиг явах вэ өөрийн зүг гэстэй бусдад түгэн хэрэгсэл үний минь өнгө мөнгөтэй хол бүж бүр зэрэгцүүл юуний төлөө би үргэлжид үнийг хэлв юуний төлөө би чиний бодол хүслийг тэлв түүний төлөө хаяа хатуу үгээр хараахан би чиний төлөө явн хараал хэцэн даруухан жи нэг цагт эрхэл зүйл их нэр бас хүүхэд бицэн үрээ өсхийг харах хэдий жаргалтайш тэдний өмнө хүлээх үүрэг гэдэг хариуцлагатай буцамар гэтрэх юм бол гэр бүл минь хосон хонон хэмж учраас хатуу байж зовлон дундаа босон болно чадах юм ихч гэлээ чадахгүй зүйл бас олон гэсэн чадахгүй шуурс өрөн босох болон урдаас өөрчлөгдсөн чи хэдийн ав хүн болсон үргэн на чиг хагас үнчин амьдрал давах ёсгүй миний чадаагүй чи чадах ёстой учраас чамаг надаас сэтүү сайн хүн болгох ёстой улмаас юуний төлөө аав нь үргэлжид үнийг хэлв юуний төлөө аав нь чиний бодох хүслийг тэлв түүний төлөө аав нь хатуу үгээр хараахан би чиний төлөө явн хараал хэцэн даруухан чи Чон бод битлэл